Зэ манайхаа. Өнөөдөр юу яана? Ер нь плей-офф явагдаад баг талтан орж ийн те. Тэгэхээр ерөнхийдөө плей-офф дуусахаас өмнө хэдүүлээ яаж хийж яагаад одоо аврагын төлөө тоглож байгаа хоёр багийн key тоглогчдын картыг авъя гэж үзье те. Тийм учраас би дахиад өнөөдөр Topps-ын NBA Hoops хоёр хайрцгийг гаргаад ирлээ. Тэгээ ямар ч хэдүүлээ хэн авраг болсон ч вэ Jalen Brunson, Skull Wemby те аль нэг нь авраг болсон ч хэдүүлээ тэр хоёрын ямар нэгэн картыг олчвол аль нэг нь авраг болсны дараа мэдээж авраг болсны хойно нь мэдээж тэр картууд нь илүү үнц нь өсөж чинь те. Market дээр trading card market дээр үнэ нь нэлээд өсөж чинь. Тийм учраас хэдүүл өнөөдөр дахиад NBA Hoops Topps-аас гаргаж байгаа two box задлаа заяа. Окей, тэгээд уламжлал ёсоор мах юм мэдж байгаа. Бүгд хэдүүлээ 5K хүрснийхаа дараа нэг хүнд like, comment, sub хийсэн нэг хүнд энэ MMA UFC-ийн картыг бэлэг болгож өгнө. Тийм учраас та бүхэн бүгд like, comment, sub хийсэн байх ёстой шүү заяа. А тэгээ нэг хүн тохирно. Тэр тохирсон хүн яг миний хэлсэн гурвыг хийсэн байх юм бол тэгээ тэр хүнд хэдүүлээ нэг өгч чинь. Окей. За, гол юмд оръё. Гол ажилд оръё. Гарын үсгтэй Squirrel serial дугаартай тэмдэглэгдсэн карт болохын төлөө те. Окей. Ой, энэ чи яс хэцүү байгаад байна. За мэдээж энэ ингээд 7 pack тай байгаа. Нэг pack дотор 8 карттай. За, let's go. За, хөө шууд Jalen Brunson-оос эхэлж байна. Яг саний ярьсан шиг бид нэр тийм карт хэрэгтэй байгаа шүү дээ. Jalen Brunson юм уу? Wemby, School, Stephen Castle ч юм уу, Dylan Harper, even Cat. За, net to net Jalen Brunson болж байна. Saturation тавьчих. За, тэгээд эдгээр угаасаа base картууд base, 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 base. За, бас нь ланда base картууд. Ямар ч сан амны билээс аштын билээ гэдэг шиг шууд Jalen Brunson гэж хэлж шүү. Төлөө дахиад за нэг ногоон parallel Devin Booker заяаш тавьчих. All Star Stephen Castle за болж байна. Болж байна. All Star-ыг ишин тавьчих. All Star parallel нь байна. За, энэ Jaxson Hayes base, White base, Gordon base энэ араа энэ алдаатай карт шиг нь хартай манайха энэ тийм бууз. Aaron Gordon гэд Gordon гэдгийнх нь Aaron гэд blurred болсон байгаа. Энэ яг нэг хэвлэлийнх нь алдаа байна. Энэ юу н бүгд тийм, энэ бас тийм шүү дээ. Coby White-ийг хараа. Kobe нь бас байхгүй болцсон. Принтерийн алдаатай карт байна. Оо, Karl Anthony Towns. Шүрн хэдүүлээ баг сугалчих юм шүү. Энэ ярьж байгаа картуудаа. Бараг босчих юм шүү. За, юусэн тавьчих Karl Anthony Towns, Stephen Castle-ыг бичлээ шүү дээ. Чимура. Jae Crowder. За. Гэтэ гол нь гарын үсгтэй юм уу? Дугаартай. За. Malik Beasley parallel. За, энэ purple parallel гарч ирж байна те. Дугаартай. Окей, болж байна. Оо, Kon Knueppel. Болж байна rookie-ийн карт. Хараа guys. 99-ээс 80 дахь болж байна. Яг бол энэ жилийн rookie тоглогчдын карт аягүй амар өндөр гэж байгаа. Ялангуяа Cooper их бол Cooper, Dylan Harper, тэгээд энэ Knueppel хоёрын гурвын карт аягүй өндөр хүрж байгаа. Ер нь хүмүүс айгүй их цуглуулж байгаа demand нь айгүй их их болцсон. Look at this. 99-с 80 дахь нь rookie card. Okay, за, болж шүү, guys. Ингэж эхлээд өөр болж ш тэ. Ингэж эхэлчихвэл болж шүү. За, одоо гарын үсгтэй карт гараад ирвэл бүр аллаа тий. Гоё шүү. Nice. Гэд нэгэ давхар давхар хамгаалтын гэрээнд нь бас хийгээд. За, болж байна эхний box. Болж шүү. Ишин тавьчих. Nice. За, үлдсэн бодвол base л хальтаа угаасаа. James. Энэ араа, энэ бас араа алдаатай араа. Хөш, саяных нэр нь алдаатай биш юм шүү дээ. А, шүү, зүгээр нь ёо. Эдний нэр нь алдаатай болчвол нэг бол илүү үн төрн, нэг бол бүр үнэгүй болно. Coverage бас алдаатай. Энэ бас алдаатай араа. За, энэ зүгээр байна. De'Aaron Fox. Okay. Болж шүү, болж шүү. Болох гээд шүү манайхаа. Болох ингээд байл шүү. За, энд бол юуч байхгүй юм шүү нөө. За, ногоон parallel байна. Amen Thompson. За, parallel үүд шүү дээ. Шүү. За, тэгээ base card, base, base. Энд гэхдээ ямар их алдаатай байна энэ хараа. Jaden McDaniels, McDaniels гэдэг нь бас ингээд зураа хийцэн алдаатай байна хараа. Bruce Brown in Brown. Энэ бас тийм биш хараа. Яг Brown гэдэг дээр нь бас алдаа заат. Заасан ч явах. Stephon Castle, энэ ингээд дугаартай байсан бол алахгүй юу те. Stephon Castle. За, юу зийшин тавьчих. Sam Hauser, AJ Green. Яа, энэ box дах ямар их нэрнүүдийн принтерийн алдаа гаргасан юм бэ те. Яаж азар энэ саяны сугуулсан дугаартай картаар алдаа байх вэ? Тэ, нэр нь тэгсэн бол алахгүй юу? За, base, base, base. Энэ араа, энэ бас алдаатай. Энэ араа Матис ямар их алдаа гаргаа вэ? Хэвлэл, хэвлэлийн алдаанууд. Nembhard. Өө, энэ бүр юу ч байсангүй. Бүр parallel ч, бүр All Star ч байсангүй ш саяных дээр. Гарын үсгтэй байтугай. Яа, манай ууртай ах гарч ирж байна. Янас. Янас base, Tillman. За, энэ rookie base байна. Mitchell base, base, base. За, Anthony Edwards All Star. За, All Star-ыг иш тавьчихна. За, сүүлийнх, эхний хайрцаг, сүүлийн уг, guys. За, дахиад net to net нөө. Оо, Dylan Harper jam packed. За, болж байна хөөе. Яг хоо эдгээр нь бол дугаартай болон гарын шиг зурсныгаа бодвол юу гэх арай үнцэн баг. Гэхдээ still something, Dylan Harper. Jam packed болж байна. Dylan Harper, Stephon Castle, Castle. Энэ хоёрыг ер нь нааш нь тавина. Stephon Castle энд бас нэг байгаа лөө. Cat. А, энэ шүү дээ. Энэ гурав. За. За, Van Vliet, Keyonte George, All Star, за, ишин тавьчих. Энэ Бенедиктийн бас CT 2 нь бас мух болчих метрний. Kyle Lowry бас хараа. Jaquez зүгээр байна. Portis зүгээр, Lillard зүгээр. Энэ нэрнүүд дээр айгүй их принт алдаа гарсан байна. За, ямар ч гэсэн эхний box дууслаа, guys. Эхний box оос хэдүүл ямар ч гэсэн хамгийн чухал нь дугаартай карта бол гаргаад авцсан. Тэгээд Jalen Brunson байна. Dylan Harper, Stephon Castle, ер нь болж шүү, not bad, guys. Ер нь болж шүү. За, box 2, хоёр дахь box. Одоо эндээс дахиад нэг гарын үсгтэй юм гаргаад ирвэл тэгэл болох гээд шүү, guys. Болох гээд байна шүү, тийм ээ. За, хоёр дахь box ны эхний хуудас. Let's go. За, Naji Marshall base, Sengue base, Jaquez. And Garland. За. Nesmith, Jamal Murray. За, ингээд баахан base картууд өөрчлөлт явуулчлаа. За, хоёр дахь pack. Хоёр дахь pack. Алло. За, Wemby. Wemby, Wemby, give me Wemby. Хэдүүлээд Wemby хэрэгтэй байна те. За, Jason Tatum, Tatum All Star. За, иш тавьчихоо. Kyshawn George, Лукагийн highlight. За, Лукагийн highlight. За, Steph Curry All Star. Porter Jr., Christian Braun, Vincenzo Kuzma. За. Дараагийнх. Оо, jam packed. Нөө манай Янсан Ханс гарч ирж байна. Rookie. Jam packed. За, Harper хажуу тавьчих тээ. За, base All Star. Highlight. Yep, highlight байна. Highlight нь Halliburton-ы айгүйх гарч ирж байна. Austin Reeves, SGA, Dylan Harper. Ингээл гар үсгтэй байсан бол тээ. Dylan Harper. За. Хой. Buzz, Buzz, за, Dylan Harper-ийн Buzz гарч ирж байна. Дугаартай, guys, what the fuck? Let's go. Эний чиглээд байна сараа. 75-аас 04-гээр сараа хараа. Oh, okay. Let's go. Болж шүү. The Buzz. Dylan Harper. За, одоогийн байдлаар okay, манайхаас болж шүү. Хоёр rookie дугаартай гараад ирлээ шүү дээ. Угаасаа яг энэ жилийн хамгийн эрэлт хэрэгцээтэй байгаа гурван rookie-гийн хоёр нь дугаартай гараад ирлээ, болж ийн guys. Энэ үс яатсан бэ? Сэгсийг. Тэ. Okay. За, энийг ийш нийж штэ бас. Хараа. Э. Янда. Buzz, the Buzz. За, болж шүү, болж шүү. Гоё шүү үй. А? Урам орж шүү үй. Ахаа гурван. Ахаа гурван pack үлдсэн шүү. Ахаа гурван pack. Оо, байж байгаарай. Хитрхи хөөрөд бусдын үзэхээ орчиж. За. Base card, энэ юу вэ? Highlight. За, highlight ийш тавьчихнаа. Энэ юу вэ? За, base, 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 base. KAT. KAT, come on, KAT. KAT ч байсан, яг Wemby ч байсан, аль нэг нь. Ой, Jalen Brunson алив. За, энэ parallel highlight тийм бэ? Anthony Edwards тийм байна. Edwards-ийг гош. Edwards-ийн parallel, ногоон parallel карт. За, энийг бол parallel нийлүүлчихнэ. Okay, Jalen Williams, the base cards, Walker base, Thomas base, Black base, Silas base, Murphy base, Jalen Johnson base. За, алло. Two more pack. Хоёр үлдсэн шүү. Энэ хоёроос дахиад нэг юм гаргаад ирвэл те. Болох гээд шүү. Юу манайхаа зүн дажгүй явах гээд шүү те. Дажгүй явах гээд шүү. За, Marcus Smart-ын parallel. Marcus Smart. За, оо оо Yondo, guys, хараа. Look this. Jason Tatum-ийн All-Star-ын дугаартай. Oh my God. Look at, энэ хараа. Jason Tatum All-Star 249 164. Болж штэ. Өгөөмөр биш штэ энэ pack чи. Энэ box бүр өгөөмөр өн те. Look. 2-2 дугаартай. Jayson Tatum. Энэ orange and red parallel. Энэ тал нь orange, энэ тал нь red. Ингээд дуусаад орцсон parallel. Үшээ. Биш, төрсөн өдөр мөдрөг яндаа тойгоод байгаа юм шүү дээ. Аа? Цаанаас нь харж үзээд байна уу төрсөн өдөр гээд. Аа? Хараа. Jesus. Okay. Let's go. Болж шүү. Болж шүү, guys. Хөөе. За, ингээ энэ юу, All Star. За, J-Dub All Star. За, ингээ base, base, KD base. За, guys, ер нь бол болж шүү, гоё шүү. Урам орж шүү те. За, сүүлийнх. Сүүлийн pack тэрийг болж ирэх нэ. За, green parallel Ingram. Ingram-ийн parallel. За, ишин тавьч. Энэ Desmond Bane, Bane-ийн зүгээр жирийн. Нара. Энгийн parallel энэ ишин тавьч. За, base Damian Lillard All Star, за, ишин тавьч. LaMelo Edwards, за, ингээд за, дуусчээ. Манайхан, тэгтээ явсан ёндотой байлаа, энэ харалта. Юу вэ? Гурвын, за, яг нэг box ноос нь хоёр дугаартай, нэгээс нь дахиад нэг болж штэ тий. Jayson Tatum, guys. Тэг гол нь Dylan Harper and Kon Knueppel. Сэтгэл ханамж байна байна. Болж байна. Дээрээс нь хэдүүлээ чинь бас энэ байгаа шүү дээ, эднэр. Jam packed net to net тэр Jalen Brunson болон Dylan Harper. Тэгээд All Star энэ мөнгөлөг parallel дээр нь дахиад Stephon Castle. Тийм ээ. За, энэ base Stephon Castle хэрэггүй дээ. Шин түр тавьчих. Болж байна. Тэгээ ямар ч үс хэдүүлээд дээрээс нь Young Hansen-ийнхаа бас jam pack-тай. Тэгээ дээрээс нь ногоон parallel үүд. KAT-ийнх байгаа. Amen Thompson. За, тэгээ Booker. За за за. Болсон, I think, yeah. Гоё. Хангалттай амжилттай байлаа гэж бодож байна. Харалта, guys. Юу вэ энэ ч. 3-ын 3 гарч ирлээ шүү дээ. Энэ бүр 0-4, guys, хамгийн гол нь хараа 75 хүн гарсан заяо худалдаанд, энэ. 75 хүн хийгдсэн, print гэлсэн. Тэрнээс дөрөвдөх нь, guys. The highest number we pulled. Одоогийн байдлаар хэдүүлээгийн дугаартай карт сугалснаас хамгийн бага дугаартай нь энэ 0-4. Болж юм, болж юм. Болж шүү, guys. За за за, одоо олон юм яриад явах үед хэдүүлээ ямар ч байсан нөгөө ярьдгаа ярина. Хэдүүлээ 5K хүрэхээр яг үлээ. Like, sub, comment үлдээсэн нэг хүнд 5000 subscribe дундаас нэг хүний сонгоод энийг бэлэг болгоно. Giveaway. Тийм учраас манайхаа channel-а дэмжиж like дараа comment бичээд sub хийцэн байхад саяны MMA UFC картыг авах нь шүү дээ. За за, тэгээ ямар ч байсан яндоотой байла, амар сэтгэл ханамж бол байна, хангалттай 100%. Тэгээ дараагийнхаа unboxing аар уулзч байгаа.